Улс аймгийн Өнгөрангай Мариат аймгийн арсан Дамдингийн Тогтохжаргалыг амлалаа. Улсын аварга Ангай Говь-Алтай аймгийн Төгөргөсмөр аймгийн арсан Эрдэнэтулгаыг, Улсын арсан Содномдорж улсын зан Өсөхбаярыг, Улсын арсан Орхонбаяр улсын зан Батмөнхийг, Улсын гарид Гончигдомбо цэргийн арсан Отгонбаатарыг тус тус бүхийн барилдааны тавын даваанд амлажээ. Улсын арсан Орхонбаяр улсын зан Батмөнхийг амлаж авсан дэлгэцний баруун гар талд байрлалтай. Хүч үзэн барилдаж байна. Төв зөнгэлт хүрээлэнгийн зүүн талд одоо барилдаж байна хоёр бүхийн барилдаан. Улсын зан Серикийн даваанд Дундговь аймгийн Эрдэнэ Мари Талдарбын Тамир спорт хорооны бөх улсын нэшин Эрдэнэбатын Дашийг амлаж авсан хоёр бүхийн барилдаан хүрч эхэллээ. Улсын ярцах золбоо энэ даваанд улсын ярцах бүрв гардыг амлаж авсан хоёр бүхийн барилдаан хүч үзэн барилдаж харагдлаа. Улсын зан Баталцын Төв аймгийн Баянчандман Мари Сүлдвийн Тамир спорт хорооны бөх аймгийн хурц арсан Эрдэнэ бэлгийн Uuган баярыг амлаж авсан хоёр бүхийн барилдаан барьцаалаа явна. Улсын аварга Хангай аймгийн арсан Эрдэнэтулгаыг амласан. За үүнийг аяцтлаа. Улсын гарид Бадарч бүхийн барилдааны тавын даваанд Ховд аймгийн Мөнххайрхан Мари тэргүүн хамгаалтын газар Эрдэнэ жим компани бүх аймгийн хурц арсан Бүрнээгийн Баянмөнхийг амлаж авсан хоёр бүхийн барилдаан барьцаалаа явна. Улсын аварга Хангай аймгийн арсан Эрдэнэтулга хоёрын барилдаан гарын зөрүүлээд хөлдөн тохиж байна улсын аварга Хангай. Улсын зан Серик улсын нэчин даш хоёрын барилдаан барьсан түрээгүй явна. Улсын арсан Орхон баярын даваанд улсын зан Батмөнхийг амлаж авсан хоёр бүхийн барилдаан барьцаалаа явна. Улсын зан Буруу сайхан бүхийн барилдааны тавын даваанд Övөр аймгийн Хар хорин Зэвсэг 41 16 дугаар анги Алтан жолоо группийн бөх аймгийн хурц арсан Оюун-Гэрлийн Наранбаатарыг амлаж авсан хоёр бүхийн барилдаан барьцаалаа явна. Улсын зан Лавг гэрлийн даваанд Өвөр аймгийн Зүүн Баян улаан Мари Алдар спорт Апо компани бөх Улсын ярцах Сэдэн содмыг амлаж авсан хоёр бүхийн барилдаан барьсан тэрээгүй явна. За улсын гарид Бадар зүүн талдаа сугдаа тахимтлаа. Тавлаа. Тун тавгүйхэн тахимтлаа да. Харангай аймгийн Санкарсан мариад бүхэлэх тэвжээ нутгийн буян группийн бөх Монгол улсын гарид Мягмарын Бадарч аймгийн хурц арсан Баян Мөнхөөр 5-5 шөвгөрлөө. За тавын даванд унж байгаа бас аймгийн Золтонгол бол их харамсалтай байдаг. За Увс аймгийн Өндөр ангайсан мариад хилчин спортын хороо цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмчит компани хэлийн цэргийн дэг 208 дугаар анги Язгууртны зам компани бүх аймгийн арсан Дамдингийн тогтох жаргал Монгол улсын аварга Мөнхбатар тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За тохоо алгарч баруун хөлд нэг дамжин суугаад туудаж байна аймгийн арсан аавыг улсын гарид Батаршихын баруун хөлд нэг тойр суугаад туудлаа. Улсын харьцах холбооны даваанд улсын харьцах пүрэв гардыг амлаж авсан хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Улсын зам Бат улсын аймгийн хурц арсан Ууган баяр хоёрын барилдаанд үргэлжилж байгаа. За тунсан харцаг начин хоёрын барилдаанд үргэлжилж байна. Төрийн их баяр наадмын тавын даваанд харцаг цолтой улсын начин цолтой хоёр бөх тунаж байна. За улсын гарид Гончигдомбо Монгол улсын гавьяа тамирчин цэргийн арсан Отгонбаатарыг бүхийн барилдааны тавын даваанд амласан хоёр бүхийн барилдаан барьцуулаад салсаар явна. Улсын арсан Орхон баяр Санжигны барьсан дүрээ давлаа. Санжигны барьцыг бас нэлээн лав атгаж аваад алдаад байна. Улсын аварга Хангай аймгийн арсан Эрдэнэ хоёрын барилдаан сэрүү байдлаас тулсан байдалтай одоо барилдаа үргэлжилсээр явна. Зүүн талд нь хонгодоо төхөөлөө давлаа. Сэлэнгэ аймгийн цагаан нуурас мэрэд Алдарбын тамир спортын хороо Атар тэрэт компани Апу компани өгөх Монгол улсын арсан Баярсайханы Орхонбаяр улсын зам Батмөнхөөр 5-5 шөвгөрлөө. Сэнжигний ерсэн сүүн сугандан сэжээ донгодчихлоо. За Сэнжигний ерсэн сүүн сугандан сэжээ донгодцсон. Улсын зам Бат-Өлзий аймгийн хурс арсан Ууганбаяр хоёрын барилдаан тал байгуулж байна. За улсын гарт Баторших аймгийн арсан Га хоёгийг бүхийн барилдааны тавын даваанд малсан. Зэвсэг түлшний агаарын цэргийн 353 дугаар анги Булган өгөөч компани бүх аймгийн арсан Га хоёг улсын гарид Баторшихтой бүхийн барилдааны тавын даваанд түж үзэн барилдаж байгаа. Түрүү дөрвийн даваанд Монгол улсын аварга Бүрэн төгсийг өвдөг шороодуулсан. За зүүн талд онгодлоо. Түрээ дүүсэн давлаа. Архангай аймгийн Батсангэлсэн харид бүхэлд тэвжээний бүх Монгол улсын гавьяат тамирчин цэргийн арсан Отгонбаатар улсын гарид Гончиг дамбаар тав давж Монгол улсын начин цолны улсыг хангалаа. За зүүн хөлийн авч арахын дэргэд мэхийн гүйцээлээ. Ховд аймгийн Булгансан Мариат Зэвсэг түлшний агаарын цэргийн 353 дугаар анги Булган өгөөч компани бүх аймгийн арсан ган хуйг улсын гарид Баторшихоор тав давж Монгол улсын начин цолны улсыг хангалаа. Улсын харьцаг пүрэв гарид давцсан сая дэвэд гүйж харагдлаа. Улсын харьцаг золбоо улсын харьцаг пүрэв гаридыг бүхийн барилдааны 5-ын даваанд амлсан. За зүүн талд Монгол төхөөлөө. Улсын зам Пүрэвсайхан Сэнжигний сахиа тонгон суулаад дуудлаа. Энэ Сэнжигний барьцагдад хориггүй л өгөөд байх юм да. Захиа зүүн талд онгодууллаа. За зүүн гар Сэнжигний барьцыг бол их лав атгасан байна. Тэгээд халах оролдлого үзүүлэхгүй юм. Зүүн хөлдөн тойроо сунгуут нь зөрүүлээ зүүн хөлийн автсан юм байна. Онгодож цацаж гаргаж ирээд авсан байна. Улсын харьцаа пүрэв гарид улсын харьцаа золбоогоор тав давлаа. За хөмөрцөнд За Бадрах баруун талдаа хөмөрсөнд улсын харьцаа Мөнх-Эрдэнэ улсын харьцаа Бадрах нарын барилдаан. За Өвхэн аймгийн Баян дэссэн алдрын давар спортороо Мөнхөд аштын зам компани улсын харьцаа Шархуугийн пүрэв гарид тав даваа тогтоорлоо. За давуулсан барьсанаас ингээд хөмөрсөн. Улсын зам Пүрэвсайхан Сэнжигний барьсан сэтлээ. За гарын нурдуураа талаллаа. Улсын зам Пүрэвсайхан аймгийн Урус харсан Наранбаатар нарын барилдаанд үргэлжилж байна. За наад талд нь засуул халахалсан учраас бол одоо яг тэр нь түрүүлж хүрсэн гэж хэлэх бас боломж болцоо алга байна. Тэгээд ч одоо бас улсын баяр наадмын өндөр даваанд одоо барилдаж байгаа бөхчүүд. За баяр наадмын өсвөрийн бөхчүүд. За зүүн талд нь онгодлоо. Улсын зам давг гэрэл түрээ төхөөлөө. За тэр чигтэн цай гэлгүү төрж тайраа арагшаа хэвтүүлчихэж байна. За Өвхэн аймгийн Яруу улсын Мариат Монгол улсын гавьяат тамирчин улсын зам давг гэрэл улсын Хэнтий аймгийн Бачрээ Мариат Монгол улсын харьцаг Бадрах тав давлаа. Улсын харьцаг Мөнх Эрдэнээр тав давж байна. Архангай аймгийн Ашаасан Мариат бүхэл хэмжээний бүх аймгийн гурс арсан Сүхбат улсын зан анараар тав давж Монгол улсын нашин цолны болцлыг хангалаа. За аймгийн урс арсан Сүхбат Монгол улсын начин цолны болцлыг хангаа төрийнхөн 9 хөл цагаан дугаанд ойрч явна. За Хэнтийн Бадрах харцаг улсын харцаг өндөр Мөнх Эрдэнээр сая тав дав шөвгөрлөө. Улсын арсан содном дарж бүхийн барилдааны тавын даваанд улсын зан өсөх үерийг амлаж авсан барилдаж байна. Нэгэн үе тэнгийн одоо бөхчүүд. За Сэнжигний ерсэн дотуур хавираад буцааж гудатаа давсан байна. Аймгийн гурс арсан Сүхбатын улсын зан анараар тав дав шөвгөрсөн барилдааныг та бүхэн харж байна. За, энэ даваанд унасан харьцаг начин хоёрын барилдаанд үргэлжилж байна. За, улсын зан лавг гэрлийн барилдаан Сэнжигний барьсан зүүн талд нь тахимдаж хонгодоод тэр чигтэн түрч өгөөд авсан. Хонгодож үр цацаж гарч ирээгүй, тэр тэнд сугандан сэжээ түрээ дайрцсан. Улсын зан лавг гэрлийн дав дав шивгэрсэн барилдааныг харуулж байна. Улсын арсан Зодолдомдорж улсын зан Өсөхбаяр хоёрын барилдаан талбай болж байна. Улсын аварга Хангай аймгийн арсан Эрдэнэ хоёрын барилдаан барьцан төрөх гэж хэн нэг шамдахгүй байгаа бололтой. Улсын зан Сэрик улсын нэчин даш хоёрын барилдаан дэлгэцний баруун гар талд байрлалтай. Барилдаан үргэлжилж байна. За, даш начин дөрвийн даваанд улсын нэчин Дүүгүр доржийг давсан, улсын зан Сэрик дөрвийн даваанд аймгийн арсан Давчин Сэмбэг өвдөг шородулсан. Улсын даян аварга Батсуурь улсын нэчин Ганжад хоёрын барилдаанд үргэлжилж байна. Ганжад начин бол хий зай багтай бас л их нягт барилддаг богтой сэрүү барьцанаа сайн барилдана. Элэгүү сэнжиг за бүр цаашлаад шуудагны барьцанаас одоо их сайн барилддаг юм бөхөө. Түрүү дөрвийн даваанд улсын нэчин чимид мундантай бас их удаан барилдаж давсан. Улсын нэчин даш улсын зан Сэрик хоёрын барилдаан тэр цаатал даш начин хөөгөөл явна. Улсын арсан Содномдорж улсын зан Өсөхбаяр хоёрын барилдаан барьцан дээрээ явна. За, нэгэн үеийнгийн одоо бөхчүүд бөхийн барилдааны тавын даваанд одоо хоорондоо хүч үзэн барилцгааж байна. Тунсан харцаг начи хоёрын барилдаан барьцан дээрээ явна. Улсын арсаг Бямбаотхон улсын нэчин өдөр болго хоёрын барилдаан. Хөдөр болго начин Бямбаотхон харцаг хоёр бол хоёулаа л одоо өнгөрсөн өвөл хаврын барилдаанд бол маш сайн барилцгаасан. Бэлтгэлийн форм бол жигд одоо сайн байгаа юм бөхчүүд. Өнөө жилийн одоо улсын баяр наадмаар бас солоон ахиулах улмаар батлах одоо бөхчүүдийн тааварт бол нэр нь одоо зүй ёсоор л ороод байгаа бөхчүүд. За, тааварч одоо бас нэлээд будилж эхэллээ те. Сая тавын даваанд улсын харьцаг Мөнх Эрдэнэ өвдөг шороодлоо. Мөнх Эрдэнэ харцгаыг бол ер нь өнөө жил бас бөхүүн дэлдэг Монголын ард түмэн бас их өндөр даваанд харж байсан. Хэнтий аймгийн улсын харьцаг Бадархад одоо хөмрүүлж өвдөг шороодлоо. Пүрэв сайхан зан зүүн хонгон суугаад дутуудлаа. Түрүү 2 3 удаа бас хонгон суугаад дутуусан. Ахиад хонгодлоо. За, Наранбаатарын бол тун сайхан биеэ суулж их сайхан тайван барилдаж байна. За, өнгөрсөн жил одоо бас улсын наадмын тавын даваанд өвдөг шороодсон хүн гэдэг бол тодорхой хэмжээнд бас туршлага хуримтлуулсан байж таарна. Унсан унаандаа ч бас алдаа оноогоо дүгнсэн байж таарна. Улсын зан Бат-Өлзий аймгийн хурц гарсан Ууганбаяр хоёрын барилдаанд үргэлжилж байна. Улсын даян аварга Батсуурь улсын нэчин Ганжад хоёрын барилдаан барьцаалцалдаа байна. Улсын зан Барав сайхан аймгийн орц харсан Наранбаатар хоёрын барилдаан энд үргэлжилж байна. За, хийцай багтай бартай заантай бас сайн барилдаж байна. Зүгээр аймгийн орц харсан Наранбаатар. За, өнөөдөр 3-ын даваанд Булганы Намнансүрэн арслантай тунаж барилдаад авсан. 4-ийн даваанд улсын ярсах хүрэл учрын ган тулгатай оноолтоор таарч барилдаж авсан. За, 5-ын даваанд улсын зан Пүрэв сайхантай үж үзэн барилдаж байгаа. Тунсан хоёр бөхийн барилдаан барьсан түрээгүй л байгаа. За, улсын зан Бат-Өлзий аймгийн урц харсан Ууганбаяр хоёрын барилдаан бол их дөлгөөхөн байдалтай одоо барилдаа үргэлжилж байна. Улсын арсан Содномдорж улсын зан Өсөхбаяр хоёрын барилдаан элэг үлсний барьсан төрлөө. За, Монгол улсын зан Мөнх сайхны Өсөхбаярын хувьд бас Монгол төрийн баяр наадам дөрвөн удаа шивгэрсэн хурц шаламгай барилдаантай бөхөө. Улсын ярцаг Бямбаотхон улсын нэчин өдөр болго хоёрын барилдаанд үргэлжилж байна. За, энэ хоёр бөх бол одоо өнгөрсөн хавар Монгол бөхийн өргөөнд болсон улс аймгийн алдар салтай бөхчүүдийн барилдаанд ч одоо улс өндөр даваанд хоорондоо таарч барилцгааж байсан. Улсын зан Бат-Өлзий аймгийн хурц харсан Ууганбаяр хоёрын барилдаанд дэлгэцний зүүн гар талд байрлалтай хоёр бөхийн барилдаан үргэлжилсээр байна. Хурц харсан Ууганбаяр дөрвийн даваанд улсын ярцаг Бат Эрдэнийг өвдөг шороодуулсан. Улсын зан Бат-Өлзий дөрвийн даваанд Архангай аймгийн арсан Мөнхжаргалаар давсан. За Арсланзан хоёрын барилдаан баруун талаар онцолгож барилдах нэ. Нэгэн үеийн бөхчүүдтэй хоорондоо бас олон удаа таарч барилдсан. Бас л одоо сайхан л барилцгаадаг бөхчүүд Монгол төрийн баяр наадам нэгэн түрүүлсэн, нэгэн заан цолонд өрсөн. Өсгөө зааны онцлог хүний хийсэн мэхийг мэх сайн хараатай хариулж барилддагаараа бас их онцлогтой. Баруун хутган давуулж гуйдан бас л их сайхан золбоолог шалмаг түргэн барилдаантай бөхөө. За Содномдорж ирсэн бол за баруун хутгалаа давлаа. Татаан дээр нь ганцхан хутгаа товшин суулгачихж байна. Хөвсгөл аймгийн тосон цэнгэлсэн мэриэ дөх Монгол улсын арсан Содномдорж улсын зан Өсөхбаяраар 5-5 шөвгөрлөө. Улсын зан Өсөхбаяр улсын арсан Содномдорж нарын барилдаан баруун талдаа ганцхан хутгаа товшин суулгачихж байна. Улсын аварга Хангай аймгийн арсан Эрдэнэтулга хоёрын барилдаанд үргэлжилж байна. Улсын зан Бат-Өлзийн аймгийн 3 арсан Uuганбаяр хоёрын барилдаан талбай голлож байна. За Бат-Өлзийн занч дөрвийн даваанд тусал мундаг арслантай таарсан, тавын даваанд тусал их бяртай арслантай тулж барилдаж байна. Тунсан арсагнач хоёрын барилдаан элэг үлсний барьсан төрлөө. Заамар өгөөмөр хайрхан компани дорны өртөө компани бөх. Улсын нэчин доржиндын өдөр болго. Улсын даян аварга Батсуурь улсын нэчин Ганжад хоёрын барилдаан барьсан төрээ гүйж яваа. Улсын зан Баруун сайхан аймгийн 3 арслан Наранбаатарыг амлаж авсан. Өгөөл явна. За хийцай багтай нэгт барилдаантай заантай бол хурц арслан Наранбаатарыг бол тунал одоо сайн барилдаж байгаа. Улсын аварга Хангай аймгийн арсан Эрдэнэтулга хоёрын барилдаан сэрүү байдлаас барилдаа үргэлжлүүлсээр явна. За тунсан харцганач хоёрын барилдаан зүүн талаар онцолгоо барилцаад авлаа. Хүрэвлэг начингийн зүүн гар жоохон барьсан муутай явна. Улсын ярцаг Бямбатганы хувьд тун их унаа холтой зүүн талдаа бас эвгүй ташаатай юм бөхөө. За улсын начин даш зүүн гар талаараа сэнжиг бариад авлаа. Улсын зан сэрик улсын начин даш хоёрын барилдаа үргэлжилж байгаа. За зүүн гарны сэнжигийг бас зүүн гар талаараа сэнжигийг бас их лав атгаж авсан байна да. Дашнач ерэн зай өлгүүл хөөгөөд явна да. Анхнаасаа ерөнхийдөө бас барилдааны санаачлалыг бол дашнач авч барилдаад байна. За өнгөрсөн авар ус Монгол өлхийн өргөөнд болсон улс аймгийн алдар султангуудын барилдаанд бас сайн барилдсан улсын начин даш. Тунсан хоёр бөхийн барилдаан баруун талаар онцолгоо шуудагны барьцанд хүрч барилдахаар боллоо. За Сэнжигний сухсын Сэнжигний зайж угтраад дутуудаж байна улсын ярцга Бямбатхан улсын начин өдөр болгоёг. Хоёулаа одоо их сайн байгаа хоёр бөх бөхийн барилдааны тавын даваан тунсан. Улсын зам Баруун сайхан зүүн гар талаараа Сэнжиг атгаа бариад авсан. Хурц арслан Наранбаатарын хувьд бол тэр Сэнжигний барьцыг бол нэг хориггүй лөө гэж барилдаад байгаа юм. За эндээс яаран хогдуулчихгүй байх гэж бодож байгаа юм болов уу да. Зүүн талаар барилцаад авлаа. Улсын ярцаа Бямбатхан улсын нэч өдөр болго хоёрын барилдаан. За Бямбатханаас бол хөлмөх ирж магадгүй өхөйлдлөө давлаа. За сайхан өхөйлдлөө одоо Övөр аймгийн Төгрөгс Мариат. Их Монголын хүчтэн бүхийн дэвжээ алдар биеийн нэмэр спортороо нутгийн буян группийн бүх улсын харьцаг бэн ботхон улсын нэчин хүдэр булгаар тав шөвгөрлөө. За их хөлмөх сайтай өхийлдөө араар хашиж мордох мэхүүдийг бол тун их даамгай хийдэг бөхтөө. Өнөөдөр ширэн өнгөтэй сайхан байна. Хүчтэй өрсөлдөгчийг бас давж зарим бөхчүүд бол цаашаа улам ч одоо сайхан их онгойж барилддаг. За зүүн талдаа өхийлдөө төнкөн давтсан байна да. Хүдэр булга начин энэ их бяртай бэлтгэл сургууль жигдэрсэн сайн начин бол хөнгөн барилдаж давлаа. Улсын зам Бат-Өлзий аймгийн Орос орсон Uuganбаяр оюун барилдаан зүүн талаараа золгоо шүүдэгний барьсан дүрээ давлаа. Зүүн залгооны барьцаас мөн ч уюх хилцэнд Улсын зам Бат-Өлзий аймгийн Орос орсон Uuganбаяр нарын барилдаан баруун талаараа золгоо барилцаа давсан. Гурцарсан Uuganбаярын хувьд бол бяр ихтэй л бөхтөө. Бат-Өлзий заан ч одоо суур сайтай бяр ихтэй хоёр их бяртай онол тулж барилдаж байна даа. Улсын зан Сэрик улсын начин даш хоёрын барилдаанд үргэлжилж байна. Улсын аварга Хангай аймгийн арсан Эрдэнэ толгой хоёрын барилдаан. Барьсан дүрээ сая барьцаа дарлаа. Эргээд одоо барьцаа авч барилдах гэж байна. За Хангай аварга бол бас хашир барилдаж байгаа. Гарцааг бол одоо барьсандаа хөрчүүж улмынхэн хийдэг. За хоёр бүхийн барилдаан одоо харин шуудагны барьцаанд хүрч барилдах гэж байгаа юм байна. Улсын аварга Хангай Говь-Алтай аймгийн арсан Эрдэнэ толгой хоёрын барилдаан. За аймгийн арсан Эрдэнэ толгой бүхийн барилдааны дөрвийн даваанд Монгол улсын аварга Эрхэн баярыг өвдөг шороо дуулсан. Гурвын даваанд улсын начин амар жаргалыг давсан. За зүүн талаараа золголоо. За төрөө төөсөн баруун талдаа мушиглаа. Эгмөрөн тулаа бариад буцаага зайлчих үед баруун тал руугаан зайлчих магадгүй. Тулзий зан зүүн талдаа хавирлаа. Улсын аварга Хангай аймгийн араас Эрдэнэ толгоноор зүүн талаараа дөрвөлөн толгой барилцаад авсан барьцтай хоёр бүхийн барилдаа үргэлжилж байгаа. Улсын зам Бат-Өлзий аймгийн Орос Орос Uuganбаяр хоёрын барилдаан барьцаа дарч байна. Улсын зам Бүрүүсайханы барилдаан Улсын зам Сэрик улсын начин даш хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо барилцаад авсан. Улсын зам Бат-Өлзий аймгийн Орос Орсон Uuganбаяр хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо шүүдэгдсэн барьсан дүрлээ. Толгой зориулаад баруун толгооны барьсан дүрлээ. Ямар ч мэхний хувилбар хийсэнгүй л хоёр бүхийн барилдаан барьцаа дарлаа. Цаа талд нь улсын зам Сэрик элэг үстэй бариад авсан. Сэрик зааны зүүн хөл бол тун их осолтой доо. Зүүн талдаа нааж итгэх мэгийг нэлээн даамгай хийдэг. Улсын зан Сэрик улсын начин даш хоёрын барилдаанд элэг улсын барьцтай болоод авсан. Та хоёр бүхийн барилдаан барьцаа дарлаа. Улсын зам Гурвансайхан аймгийн 3 царсан Наранбаатар хоёрын барилдаан удааширч байгаа. Хоёр шуудагныхаа уяаг чангалаад шуудагдаж барилдах гэж байгаа бололтой. За улсын зан Сэрик улсын начин Даш хоёрын барилдаан ч мөн зүүн талаар Онцолгоо шуудагны барьсан зөрч барилдах гэж байна. За Батөлзийн заанаас сүрхий өхийлдөө мөхөн ирж магадгүй те. За хурц ууган баярын хувьд суурьтай, бяртай ийм богтой хүнд бярдуулдаггүй. Улсын зан Сэрик улсын начин Даш хоёрын барилдаан зүүн талаар онцолгоо барилцаад авсан. За татаад өргөлөө хавирлаа давлаа. За аварга нь ваараагүй барьцаандаа хүрч байж л мэхээ хийж байна. Ховд аймгийн Буянсан Мариат Монгол улсын аварга Оргихийн хангай аймгийн арсан Эрдэнэ тулгаар 5-5 шөвгөрлөө. Шөвгийн 16 шалгарч үлдэж байна. Улсын аварга Хангай аймгийн арсан Эрдэнэ тулга нарын барилдаанд дан шуудагны барьцаанаас таазаараа өргөж орж иж шахаа татаад төгсгөл дээр нь хавираа болгоод авсан. Улсын зам Батөлзий аймгийн 3 сараас Ууганбаяр хоёрын барилдаан өхийлдлөө. Улсын зан Сэрик улсын начин Даш хоёрын барилдаан дээр цаа талд баруун талаар онцлог шуудагны барьцаанд хүрч барилдах гэж байна. Улсын зам Батөлзий аймгийн 3 сараас Ууганбаяр нар баруун талаар онцлогоо барилцаад авлаа. Улсын начин Даш улсын зан Сэрик хоёрын барилдаанд үргэлжилж байна. Улсын зан Сэрик улсын начин Даш хоёрын барилдаан барьцаа дарсан эргээд одоо шуудагны барьцаанаас барилдаа үргэлжлэх гэж байна. Улсын даян аварга Батсуурь улсын начин Ганжад хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо барилцаад авсан да. Зүүн талаар онцлогсон дан шуудагны барьцаанд хүрсэндээ хоёр бүхийн барилдаан зайллаа. Зүүн талдаа хутгалаа. Давлаа. За толгой зөрүүлээ шуудагны барьцаанаас зүүн талаар хоёр бүхийн барилдаан золгоо барилцаад авсан да. Даш начин татаад голлоо түрээд хөөлөө. За буцаагаад хавирлаа. Давлаа. За тав давж Монгол улсын начин золоон баталлаа. 8 жилийн ар дээр одоо начин золоон баталж байна да. Улсын начин Даш 2015 онд улсын ярцгаа баасан хүүгээр тав давсан өнөө жил бас ер нь их бэлтгэл сургууль их сайн байсан. За сайн заанаар тав давж улсын начин золоон баталлаа. За өчигдөр хоёрын даваанд Увс аймгийн арсан Энх саруултай барилдаж давсан. За өнөөдөр гурвын даваанд Хурц арсан даваа жаргалтай барилдаж давсан. Дөрвийн даваанд Дүгүр дорж начин тавын даваанд улсын зан Сэрикийг тав давж улсын начин золоон баталлаа. За 6-гийн даваа гэж одоо хариуцлагатай даваанд барилдана. Арал час бие хараа одоо бүхэл юм тэгш дүүрэн начиндаа одоо барилдааны туршлага бүх талаараа жигдэрсэн ийм начин. Хувс аймгийн Ховдсон Мариата Сүлдвийн даврал спортын хорооны бөх Монгол улсын даян аварга Намсрайжвийн Батсуурь улсын начин Ганжадаар тав тав шөвгөрлөө. За ингээд сугадаж хөнтрөөд эндээсээ барьцаанд хүрсэн. За буцаагаад бол хавирцсан. Өвдгөөр хавирч гарч ирээд авсан. За Монгол улсын даян аварга Намсрайжвийн Батсуурь улсын начин Ганжадаар тав таваа тугаан тойрлоо. За Батөлзийн зан түрээ төөлөө. За голоо түрээ төөсөндөө мушиглаа. За энэ хоёр бөхийн барилдаан бол хүн харахад тоймтой их тодорхой мэх хийхгүй байгаа боловч энэ их одоо хүч гаргаж, бяр гаргаж, өргөж, түрж, тогтоож одоо барилдаж байна. Хоёр биенээсээ бол өрн асар их хүч шаардаж барилдаж байгаа. Улсын зам Бурав сайхан аймгийн Урус арсан Наранбаатар хоёрын барилдаан. Шуудагны барьсан дүрч барилдах гэж байна. За шуудагны барьсан толгой зөрүү шуудагных нь барьцыг алдуулаад за эндээс нь лавхан сугадаа бариад усан түрч өгөөд за буцаагаад зүүн талдаа хавираад одоо улсын зан Серикээр тав давж улсын начин золон баталсан барилдааныг харуулж байна. Улсын зам Арав сайхан аймгийн 3 сарсан Наранбаатар хоёрын барилдаан зүүн талаар онцлог шуудагны барьсан дүрч барилдах гэж байна. За жилдэн болдог одоо ганцхан баяр наадам. Бүтэн жил одоо бөхчүүд энэ баяр наадам зориулж одоо бэлтгэл сургуулилтаа хийдэг. Ганц бөхчүүд биш, бөхчүүдийн ар гэр ах дүү хамаатан саданд энэ жил тусалдаг одоо байгууллага хамт олон бүгд л одоо энэ өдөрт л одоо бас эцсийн дүнгээ тавиулдаг. 3 сарсан Наранбаатарын хувьд өнгөрсөн жилийн улсын баяр наадмын тавын даваанд хунаж барилдаад унасан. Өнөө жилийн одоо тавын даваанд Пүрэв сайхан зантай хүчүүлсэн барилдаж байна. За эрүүхийн барилдаанд дан шуудагны барьсан дүрсэндээ За дунгуйлтаа дөрөв хөлөөсөн тохиолдуулчлаа. Ховд аймгийн Чандамас мариад Хос Алтайн хүчтэн компани өгөх Монгол Улсын зам Баатар өвгийн Пүрэв сайхан аймгийн 3 сарсан Наранбаатараар тав тав шөвгөрлөө. За ялгүй жоохон юман дээр жоохон туршлага дутлаа энэ барьц бараг ер нь задрах агшинд өөрөө толгой оруулаж урагшаангуу татаж татуулаад өвдөглсөн байна. За 2 жил одоо 4 даваа 5-ын даваанд унлаа. Тэгээд нэгэн өдрөөс бүхтээ унаж явхад Монгол өвхийн зүлэг ногоон тэвчээ ивээх өдөр ирэх байхаа. За ер нь бас 5-ын даваанд унаж байгаа бас аймгийн золтонгууд бол нэлээн харамсалтай л байдаг. За энэ баруун талдаа зайлж гудатахад одоо энэ дээр бас тохиолдчихсон. За Баттөлзийн зан одоо харин нэг өхийлдөх гээ сая нэг өхийлдөө дутууцсан ахиад ч за ингэж яваад хавираа бас ирж магадгүй дээ сугалж мушиглаа. За хурц ууган баярын одоо цээжийг сөхөж мушгино гэдэг бол бас л асар их хүч шаардаж мушгино да. За бүр тойруулаад бүр алсын зүвний барьсан дүрээ татгаж байна. За улсын даян аварга Батсуурь ингэж татангуутаа цөмөрч хэсэг хөл дээр нь зүүн талдаа хутгаад улсын начин Ганжадаар давсан барилдааныг харуулж байна. Хүчит бүхийн барилдааны тавын давааны төгсгөл дээр Монгол Улсын зам Баяр хүүгийн Бат-Өлзий аймгийн 3 сарсан Эрдэнэ бүлгийн Ууган баяр хоёрын барилдаа үлдсэн. Зүүн талаараа золгоо барилцаад авлаа. За, Монгол улсын аварга Хангай Мягмарсүрэн багштайгаа зэрэгцээ суудал эзэлсэн сууж байгааг та бүхэн харж байна. Улсын аварга Хангай улсын содон буян нарыг барьж хөгжүүлж амлалтыг хүсэж байна. Таван даваа шууд дуусна. Дараагийн даваа үргэлжлээд явах юм байна. За, аварга арслангууд амаа авъя. Үндэсний их баяр наадам ардын Хевсгалын 102 жилийн он баяр наадмаар хурдан азаргаанд төлөвлөсөн Увс аймгийн зүүн говьсон вариат Банзарагчийн Норовсамбуу болон Увс аймгийнхаа нийт ард иргэд, малчид, хөдөлмөрчид, хүчит бөхчүүд, уяачдаа үндэсний баяр наадам ардын Хевсгалын 102 жилийн он баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Цэвэний Батболдоос баяр хүргэж мэндчилгээ дамжуулсныг уламжилж байна. Хоёр барилдаан зүүн талаар онцлогоо шүүтгэний барьсан түрээд авлаа. Хоёр үхийн барилдаан элэг сэнжигний барьцтай барилдаа үргэлжилж байна. За, баруун талаар онцлогоо барилцаад авсан улсын зам Бат-Өлзийн аймгийн Орос арсан Uuganбаяр хоёрын барилдаан хоёр их хүч бяртай хоёр хүний тулаан болж байна даа. Хэн энэ нь бяртай суурьтай бөхчүүд. За, Монгол улсын зам Бат-Өлзийн хөл улс нэлээд олон бөхчүүдээс л одоо аймгийн Хурц Арсланг бөхийн барилдааны тавын даваанд амлсан. Хан Хэнтий нутгийнхаа нийт ард иргэд, мөн Хэнтий аймгийн Дархан сумын 100 жилийн ог тохиолдуулан Хэнтий аймгийн Дархан сумын нийт ард иргэд, малчид хөдөлмөрчдөд сум байгуулагдсны 100 жилийн он баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Хэнтий аймгийн Баянмөнх сумын уугуул Монгол улсын төрийн соёрхолт хүний гавьяат эмч анагаахын шинжлэх ухааны доктор профессор Мии Гомбын амбагаас Хан Хэнтийчүүд Хэнтий аймгийн Дархан сумын ард иргэдэд хандаж мэндчилгээ дэвшүүлснийг уламжилж байна. Улсын зам Бат-Өлзийн аймгийн Хурц арслан Uuganбаяр хоёрын барилдаан барьц садарлаа. За хоёр бүхийн барилдаа эхлээд бол 40 минутын хугацаа өнгөрсөн. Одоо тэгш барьцыг одоо сонгож барилдах юм байна. Эхний барьцгууд 20 минутын хугацаанд хаялцаагүй. Дараа нь одоо сугадсан, шуудагдсан барьцан түрээд шуудагдсан барьцнаас одоо хоёр бүхийн барилдаан бол хаялцсангүй. Одоо тэгш барьцыг одоо авч цаашаа барилдаа үргэлжлэх нь. За энэ үлдсэн одоо 20 минутын хугацаанд бол тэгш барьцаа аваад хаялцаагүй тохиолдолд хоёр бүхийн одоо идэвхтэй барилцсаныг одоо давуулах ийм дүрмтэй болсон. Та ер нь улсын баяр наадмын дэвжээн дээр бол одоо идэвхээр ялагдаж байгаа бол нэлээд харамсалтай байх байх. Тийм учраас одоо барилдаад одоо унасан даваад унаж даваад одоо барилдааны шийдвэл одоо эндээ бас гомдол тээхгүй амар байх байх. За зүүн талаар онцолгоо барилцаад авлаа. Тэгш барьцыг авсан. Аймгийн хурц арсан Uuganбаярын хувьд бол энэ барьцнаас одоо бас өөрөө сайн л барилддаг бөхтөө. Зарим үед бол өргөөд одоо энэ шигшиж дээшээ өргөөд мушгаа тавьчихдаг. За Uuganбаярын хувьд бас бэртэл гэмтлийн улмаас бол өнгөрсөн жилийн ардын хувьсгалын 100 101 жилийн өмнө баяр наадмыг бол өнжсөн. Сая тарханаас л ерөнхийдөө бас Монгол бөхийн өргөөн заалны барилдаанд гарч эхэлсэн. Баруун талаараа сугадаа бариад авлаа. Хянганы тэгш барьцаандаа хүрсэн. За эргээд хоёр бүхийн барилдаан бол тэгш барьцаанд одоо өрч барилдана. Зүүн талаар онцолгож тэгш барьцаа авлаа. За хоёр бүхийн тухайд бол тэгш барьцаа аваад бол хоёр бөхөөс одоо мэхний хөлбөр бол нэг гарсангүй, зүгээр барьцаандаа хүрээд эргэж барьцаан тавиад эргэж задарч дараагийн талаараа золгож барилдаад байна. За одоо харин цээжин сөхөж бол буцаагаад тавирч магадгүй те. За Монгол бүхийн өргөөнд төв зөнгөлд хүрээлэнд Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын гавьяат тамирчин, Оросын холбооны улсын гавьяат тамирчин 20 дугаар зооны Манлай Монгол бөх алдарт бөх Хорлоогийн Баян мөнх аварга хүрэлцэн ирж байгааг та бүхэн сайн анзаарч харлаа. Баруун талаар онцлогоо барилцаад авсан хоёр бүхийн барилдаан. Бүхийн барилдааны 5-ын даваанд Улсын арсан Орхонбаяр Улсын зан Батмөнхөөр зүүн талд нь онгойлгож дайраад авсан барилдааныг харуулж байна. Улсын зан Лхагвагөрөл Улсын арсаг Цэдэн содмыг зүүн талд нь онгодож хөөгөөд цасаж гарч ирэлгүй тэрүүхэн тэндэн дэрлээ суулгачихсан арагшаа. Улсын арсан Содномдорж Улсын зан Өсөхбаярыг баруун талдаа халз хутгаж дайраад авсан. Улсын аварга Хангайгийн барилдаан бүтэн таазаар орж эргэж бүр өргөж гарч ирэнгүүтээ барилдааны төгсгөл баруун талдаа хавриатай давсан. За Даян аварга болсоор толгой зөрүүлээд цөмөрч гисэн зүүн хөл дээр нь хутгаж дайраад авсан барилдааныг харуулж байна. Улсын Ичэндаш Улсын зан Серикийг сугдаж голлож түрж дайраад зүүн талдаа их лавхан сугадаад буцаад зүүн талдаа хавирч гаргаж ирээд авсан барилдааныг харууллаа. За Улсын зан Пүрэвсайхан баруун талдаа дунгуйлдаж урагшин гудатаад тохойлдуулаад авсан аймгийн хорос гарсан Наранбаатараар давд авсан барилдааныг харуулж байна. Хоёр барилдаа одоо зүүн талаараа золгож шүүдэгний барьцаанд хүрч барилдах гэж байна. Тэгш барьцыг авч барилдах гэж байгаа Улсын зан Батөлзий аймгийн хорос гарсан Ууганбаяр хоёрын барилдаан. За ингэж явбал буцаагаад хавь ирж магадгүй Батөлзий занаас хавриал ирж магадгүй те. Зайлж мушиглаа. Зайлж мушгих гээд өөрийн хөлийн гიშгэл бас алдаж байгаа бололтой сая. За барьдаж мушгиад дутуудлаа. За хоёр бөхөөс бол асар их бяр гарч байгаа даа. Хүн харахад бол одоо нэг их одоо энийг тэнцвэр алдагдвал унахчих гээд байгаа юм харагдахгүй байгаа боловч одоо энэ их хоёр биенийхээ дайрсан хүчийг тогтоож тулж барилдана гэдэг бол хэн хэнээс нь асар хүч шавхаж одоо барилдаж байна. За баруун талдаа сугадаа бариад тэгш барьсандаа хүрсэн дээ. За та ирч угаад нэг өхийлдөө хийсэн боловч мэгт дуудлаа сая. Хороос гарсан Ууганбаяр хоёрын барилдаан зүүн талаараа золгож тэгш барьцыг авч барилдах гэж байна. Цуглаж баруун талдаа Мушиглаа. За Мушигаа харин тэндээс араас нь залгаад угсаж чадсангүй. За энэ их тайзааныг бас нэлээд хазайлгалаа сая Орос Арслан Uuganbayar. Зүүн талаараа залгуу тэгш барьцаандаа өрлөө. За баруун талаараа золгоо одоо хоёр бүхийн барилдаан тэгш барьцаа авч барилдах гэж байна. За Монгол улсын зам Баярхүүгийн Бат-Өлзийг бол тавын даваанд бол их олон бөхчүүдээс одоо ам авсан. Тэгээд олон тооны бөхчүүдээс ам авсан. Тэгээд энэ их бяртай арслан гэл одоо амлаж барилдсан. За ямар ч мэхний хөлбөр хийсэнгүй хоёр бүхийн барилдаан барьцаад арч байна бас. Хэн нэгнийх нь бас гар жоохон цуцаж байна уу гэсэн байдал бол анзаарагдаж байна. Улсын зам Бат-Өлзий аймгийн хурс арслан Uuganbayar хоёрын барилдаан барьцаа дарсан одоо эргээд хуучин барьцаа авч барилдана. За барилдааны цаг бол одоо дуусах бас л дөхөж л байгаа даа. Цөөхөн минутын хугацаа үлдэж байгаа. Одоо хоёр бөх бол хаялцаад л одоо барилдаанаа шийдчихвэл бас хэн хэндээ харамсалгүй одоо гомдолгүй л баймаар юм. За энэ улсын баяр наадмын тавын даваанд одоо бас идэвхээр шийднэ гэдэг бас. За тэгээд сайхан шахаа хийсэн. За түрүүний сайхан. Зүүн талдаа нэг хавираад хоёр бүхийн барилдаан барьцаа дарлаа. За. Монгол ардын үсгийн дуу 93 хавцаг гэдэг дуу. Аяарья. Сайн баярлуулаад. Ямар сайхан сэргэнэ. За дүүнийг аяа татнаа. За Бат-Өлзий за ингэж төрж байгаа дээр хавирчих үедээ. За ингэж араар нь мордох гэж хуураад буцаагаад ус бярлаж мөшгөж магадгүй. Зүүн талдаа лавхан сугдаа бариад авсан барьцтай хоёр бүхийн барилдаа үргэлжилж байна. Ерөнхийдөө бас хэн хэнийх нь гар жоохон цуцах шиг байна. Барьцаа их амархан алдаж байна. За нийт Өвөрхангай аймгийнхаа нийт ард иргэддээ болон мөн Өвөрхангай аймгийн Өвдгийн худгийн ханын материалын үйлдвэрийн 60 жилийн ой 8 дугаар сарын 4 5-ны өдрүүдэд болон 6 насны морь уралдаж 64 бүх хүрэлтэн нутгийн зон олон ажиллаж амьдарч байсан сурч байсан хүмүүстээ мэндчилгээ хүргэж баяр наадамдаа өрөлдсөн эрхийг өрж байна. Хүндэтгэсэн Монголын бурхан шажинтны төв Гандантэгчэнлин хийдийн лам Монгол буугийн Батмөнхуюу байдыгаас одоо баяр хүргэж мэндчилгээ дамжуулсныг уламжилж байна. Улсын зам Батмөнхийн барилдаан одоо шуудагны барьсан дүрч барилдах гэж байна. Улсын зам Батөлзий аймгийн Орос арсан Uuganbayar хоёрын барилдаан. За барилдааны дуус цаг хугацаа бол ер нь дуусах их төхөж байгаа. За баруун талдаа сугадаа бариад авсан энэндээ тэгш барьцаа авцсан да. Цаг хугацаа ер нь дуусах төхөж л байгаа та. За ээж мөшиглээ. Мордонгот дагуулаад мөшиглээ давлаа. За Монгол улсын начин цолны болзлыг хангалаа да. Энэ их яртай заанаар тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. Төв аймгийн Баян жандмалсан барай Сүлбийн дүмэр спортын хороо дүнжин гар бүхийн тэвчээний бүх аймгийн хурс арсан Эрдэнэ бэлгийн Uuganbayar улсын зам Батөлзийгээр тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За Хурц арслан Uuganbayарын хувьд өнгөрсөн жил одоо ардын хувьсгалын 100 101 жилийн он баяр наадмаар сол авахчуудын тааварт тэргүй гинэнд бичигдэж байсан ч одоо бэртлийн улмаас бол өнгөрсөн жилийн 1024 бүхийн барилдааныг бол өндөсөн. Мөн ч одоо хүндхэн барилдаан хийж давж одоо Монгол улсын начин цолны болзлыг хангалт төрийнхөө 9 хөл цагаан дугаан тойрч явна. За Батөлзий зан зайн ээлж мөшгөөд тууцсан цаг хугацаа ерэн дөхийг дуусахыг төхөөлж байгаа санаачлал гаргаж барилдсан Батөлзий зан. За очоод яртай оныг морцсон энэ дээр нь зөрүүлээ сугадаад мөшгөчихсэн.